За манай энэ телевизэн хөгтүүд ирсэн чи харин та хоёроо хүрээд ирлээ. Сайн боллоо ярээсээ. Өнөөдөр яа та гэж телевизэн ирсэн. Одоо энэ телевизэн зураг авна гэж хэрч ирсэн. Яа би та хоёр харин хүрээд ирлээ. Ахын чин тухай одоо нөөмө талигач ахын чин тухай одоо надаас асуухгүй. Тэгээд ирээ гэсэн. Тэгээд би жавшаараа хүрээлээд ирсэн. Тэгсэн та хоёр харин өнөөдөр нартай үзэл таваад ирсэн биш. Таарад хүрээд ирсэн юм байна уу? Тэгээд ингээ цаахан сонир сайхна яриад. Хоёр бас азтай оо азтай байж байсан шүү дээ. Хоёр. Оо тий харин. Хөл сайхан өндөр таарлаа. Анх танилцсан тухайгаа ярий. Намаг дүн зургууд юм 5 дугаар ангийн хүүхэд байхад их чиг мань нөхөрт гарна гэж янгээд тэгээд ирсэн чинь нэг сайхан хүн манай хүргэ ах болж ирж исэн. Ухлан аймгийн эрүүл хамт газрын дарга гинэ гэд бид нэр анх тэгж ахтайгаа танилцчихсан ах маань их сайхан хүнлээ их сайхан илгэмсэг их тийм сайхан ах байсан юм уу. Тэгээ бид нэр ахтууд болгоо бид одоо гөрөөсөө бүгдийн амьдралын зам зааж тэр нь одоо тэг сурах ёстой ингэж амьдрах ёстой ийм байх ёстой гэдэг бүх юмыг бид нэр цаа сургаж яс учраас ахтай би жигтэйхэн хайртай төрснөөс илүү хайртай байсан юм аа. Бидс одоо эднэд дээр ороод 50 хэдэн жил болж байна. Ахтайгаа бол одоо би чинь анх би танилцаад 71 он танад 70 он танад анх хэлж гоё балааштай хаттай. Нөхөө ангахын дээдийн оюутан гэдэг. Хоёулаа дагуулад орж ирчихсэн батар бүрт анх. Анх тэгээд танилцчихсэн. Тэгээд сайхан байж. Манай ах бол одоо их тэг эрдэмтэн ангахын эрдэмтэн дээрээс нь одоо багш тэг сайн эмч одоо их орныхаа төлөө их хил юм хийсэн гэж би бодож байгаа шүү дээ. За энэ бол одоо миний төрсөн төв Батсүр гээд энэ эмч сургууль төгсөө эмчлэгийн ангахын дээд сургууль төгсөөд энэ энэ эрүүлэг хамгаалалтын яамд төрийн нар эмчгийн дарга байсан. Миний төг эмчтэй эхтэй төг. Тэгээ тэрний одоо эхнэр нь нэ. За одоо энэ бол миний төрсөн төв хөгжмийн багш. Энэ одоо миний гэст одоо юу наад төгсөөд хөгжмийн багш сургуулийн хөгжмийн ажил хийж ороод төгсөөд тэгээд нутгтаа ботсон. Энд чи одоо манад байж байгаа одоо манай энэ гурван хөгтиг эрэгтэй хөгтиг өсгсөн хүн юм. Жинхэнэ өсгөж одоо тэгээд цэцэрлэгт өргөн аван тэгээд хувцас угаан нөгөө төлөйг асарн тэгээд том нөгөө хөгтүүдийг том болгоо сургуулиа төгсөөд одоо сумандаа очиад хөгжмийн багшаар явуул гээд одоо нашаа явуул одоо хотод байлгаж болохгүй шүү. Өшөө нашаа явуул гээд бид нэст алгруугаа тэгэл дүү маань сургууль маань хөргөж өгчээсэн намайг хүүхдээ чинь сургууль төгсгөөд авчирлээ шүү ээжээ гээд авчирч өгчээсэн. Тий бид нар чи одоо ингээд сумд хөргөж өгөө. Хүний амьдрал тохиолдохыг олон янзын зовлон жаргал байдаг тэрэн дунд ерөөсөө манайхан дэм хэл ламтай хэрвэл хараад энэ тэрэ юм байхгүй ерөөсөө маш илгэмсэг тийм сайхан ах дүүнэр байсан. Одоо хамгийн том эгч маань энэ эгч биднийг ийм сайхан болгох миний тэр ах энэ сайн зүгт ах юм ин гавья би бурхан л гэж хүнд итгэж явдаг. Миний одоо хань манай өнгөрсөн ч гэсэн би олон дөөнөртэй уулзраас дөөнөрөө бахархаад дөөнөрөөс одоо сайхан сэтгэл санааны дэмжлэг аваад тэгээ одоо дөөнөртэй ингээд сайхан амьдрал ингээд сайхан байна уу. Тэгээ дөөнөртэй их баярлж байна уу. Энэ хөвгүүд маань том болоод сайхан байгаа учраас гадаад байгаа ч гэсэн одоо хамт байгаа юм шиг дөөнөртэй байгаа болохоор нэг их яахгүй сэтгэл санаагаараа дуумж барих юм байхгүй сайхан байна. Би одоо хамтдаа 60 жил одоо бүхэл бүтэнд 60 хамт амьдрлаа тэрнээс илүү яах вэ? 90 нас шахаж одоо ингээ сайхан үед боллоо. Тэгэхээр одоо 60 жил амьдрэн гэдэг бол дөрвөн хөвгтэй өсгөөд хөвгтийн одоо төрүүлэнгийн сайхан гадаа та дөрүүлээ одоо зөвлөх болоо тус мэрэгчл эзэмшээ төгссөн бүгдээрээ гэр бүлтэйгээ сайхан амьдарч байна.
За миний хань бол сайн жаргал гэдэг хүн байсан. Энэ бол юу тэгш өвгтөө сайн жаргал гэж Увсан аймгийн Давс сумын нутаг Хөндлөн гэдэг газар 1933 онд төрсэн байна. 5 настай байхад нь одоо аав нь ээж нь өвд болсон юм байна. Тэгээд тэгэхэд аавтайгаа хоёлаа тариа тарьдаг байсан гэнэ бас малхыхаа жигээр. Тэгээд тариагаа тэр нутгийнхаа ард юмд тарааж өгдөг байсан гэж ярьж байлаа. Ингээ байжсэн чинь гэнэтхэн аав нь одоо өвд болсон юм байна. Хүнд өвчнөр өвд болсон гэдэг юм байлээ. Тэгээд аав нь өвд болсон болохоор одоо урах газар байхгүй, байх арга байдгүй. Их ах нь цэрэгт явцсан, ах нар нь бүгдээрээ цэрэгт явцсан байхгүй. Тэгээд нөгөө юун эгчнэр нь бүр харийн юунд хошоонд тийм айлд очдаг тийм заншилтай байв. Тэр суманда байдгүй. 12 настай да ингээд аав нөөд болсон чинь одоо орох газар байхгүй нөгөө хань яах вэ? Ганцаараа хариулдаг аргагүй, тэр гэртээ ордог ч аргагүй. Одоо би яах вэ гэж бодоод нөгөөт чинь маш хүнд асуудал тулгарсан байв. Тэгээ нөгөөт чинь би одоо ер нь сургуульд орохоос өөр арга алга. Энэ хоньёг энэ айлд өгчээ, энэ хажуу талын хамаатан айлд л өгчээ гэдэг. Тэгээ хамаатангийнхаа айлд хоньёо өгчгээд сумынхаа сургуульд гүйж орсон гинэ. Энэ сургууль их хэцүү хоол их мөө дайны дараа өсөөд тэгээд одоо хувц хонор байхгүй. Ба тэгээ одоо гэр бас санаад ин яах вэ дээрүүгээд 2 дугаар ангид орох намар ирээс улаан гомор күнээ морин цуугаад күнтэй сунталцаад улаан гом тэр аймгийн төв дээрээ нэг сургуульд гүйж орсон чинь бас дотор байранд орулсан гинэ эцэг эхгүй хөөгт байна гэд. Тэгээд нөгөөт чинь дотор байранд тэр аймгийн төвд овоо тэгээд нэг 2 дугаар ангид төгсч тэгэхэд 3 дугаар ангид орсон чинь ангийнхаа хөөгтийг дагаад ер нь тэр дотор байр хэцүү айлд байсан гадуур байсан ари дээр юм байна. За чөлөөтэй байх юм байна. Тэд бас их хэцүү байсан гэд. Тэгээд нөгөө тийш ангийнхаа цэрэнгээд одоо эмч байсан тэр найзынхаа сүйд эмч болсон юм. Тэгээд тэр найзынхаа гэрт 2 жил байгаад 4 дугаар ангид өгсөн нь айлд байгаад бас их хэцүү байсан. Тэгээд зун тойфо цогсон гинэ тэр аймгийн төвдөр. Тойфо цогоод хэдэн төгрөг олж аваад нөгөөтгэ маш нууц газар одоо боогод. Тэгээд бүйэндээ боож агаад нөгөөт мөнгө хатгалаад биеэр нь сургуульд явна гэд хатгалаа. Тэгээд тойфо цогоод мөнгө аваад идэг бас. Тэгээ тэрийг авч ингээд байгаад нөгөө айлтай 2 жил байгаад одоо би дахиад айлд байх аргаалга. Ерөөсөө л юу хүн амьдлын техникумд яв. Ер нь миний ээж аав яахаараа ингээд өвчтгэн. Ямар өвчнөр өвчтгэн. Энийг ер нь би судлах хэрэгтэй байна. Мэдэх хэрэгтэй байна гэд ер нь өөр сургууль бодогдоогүй. Зөвхөн л тэр хүн амьдлын техникумд явъя гэж захирлаа хэлсэн юм гинэ. Тэгсэн захирал нь энэ бүхэд одоо өнчин хөөхт учраас энийг одоо явуулахгүй болохгүй гэж хоорондоо ярилцаад тэгээд явуулсан гэж байгаа юм. Тэгэл одоо явах машинтгийн машин дотсон чинь нөө Зис тав гэдэг хятад машин өөр энэ машин байдгүй Монгол төр үз зам харгууч байхгүй загалгаанч байхгүй тэр нэг хэдэн төгөргө суунтай ёстой боож аваа тэгэл тэр шуудгийн машин гэдэг нэг юмд ирсэн хөрчөөрөө суусан чинь тэр ах нэг цэрэгээс иржсэн гэж санджаа гэд тэр нь уулзаа тэгэл нэг чаашиг өгөөд нэг цэрэг шинэл өгсөн минийхөө энийг нөмөрөөд өгөөд дөнгөж одоо дэлхийн 2 дугаар дайны үе одоо ахтайгаа машин дээр дайрлалтаал одоо тэр төмөр аяга Цэрэг шинэл хоёр ах нь өхөөс өөр ахтны өгдөг юм юу ч байхгүй. Тэгэл одоо тэгсээр одоо арайч өгөөс нэг Улаанбаатарт нэг амд мэнд нэг ирсэн ухаантай хэлж байгаа. Тэгээ би Улаанбаатарт орж ирээд орж ирэх дээр би одоо нэг Монгол готлоо. Тэгээ нэг хөөхтэй айлын бүг хууч нэг хөөхтэй айлын бүг дээлтэй. Тэгээ дээр нь толгоонд цагаан алчуур ботсон, цагаан давуу ботсон. Тэгээ орж ирсэн чинь одоо нэг гүрний тэнд тэр асантаг гүр гэж тэр ганц тэрийг мэддэг. Тэрүүн дээр л очиар гисэн гэний. Тэрүүгээр хүн амт нь тэрүүгээр явдсан шүү. Да тэрүүгээр л одоо уулзаар гэж хүн хэлж өгсөн гэний. Би ингээд Усан аймгаас ингээд их зов зүдэрч жаад ингээд ирсэн. Тэг би одоо нэг сургууль ирсэн маа хүн нэмлэгээ сургууль гэж одоо хаана байдаг бол надад зааж өгөөч гэсэн чи ашгүй нэг хүн зааж өгч гинэ. Тэгсэн тэр нь одоо гээл одоо тэр Сэлүү голын ойролцоо байсан гэж хэлж байгаа. Тэр нэг одоогийн тэр эрүүл хамгааллын яамны тэр хайв. Тэгсэн нэг көрн түнзэн байсан гинэ. Тэ энэ минийх одоо ороор гээд оруулж өгч гин. Тэ захир багш нь оруулж өгч. Энэ хөөхд одоо ингээд энэ хол газ алс хол газараас ирээд ингээд сар замтаа яваад ингээд ирсэн байна. Энэ хөөхд одоо аваач. Гэсэн тэгэл нөгөөтг багш нь авч. Тэгэл одоо тэнтэй сайхан ингээд байгаад хичээл нуваа сураад одоо итвэхтэй ийм одоо ядуу хүн би ямар эсэг их байх биш энэ хичээл энэ одоо уншиж чийл одоо онцсорч одоо бош хоо юм чи болъё гэд тэгээд термо техникум хөрх юм тэгээд 4 жил сураад онц төгссөн тэгээд энэ хүнд амьдралын дунд одоо энэ хүн ийм их одоо гавья байгуулж одоо энэ ийм өндөрлөгт хүрчээнэ гэдгийг одоо хүн бүхэн одоо ойлгох юм л ёстой л да Thank you.
Миний нэр Инсан гэдэг сайн жаргалын ууган хүү байна. Би өөрөө энэ одоо бол нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблийн газар мэдээллийн технологийн чиглэлээр ажилладаг. 30 гаруй жил нэгдсэн үндэсний байгууллагад ажиллаж байна. За манай авийн эрүүл хамгаалалт салбарт орсон хувь нэмэр пресс дурдах юм бол бүр 20 насндаа л эмч болсон хүн байна. Бага эмчийн сургууль төгсөөд тэг хөдөө явж ажилласан. Тэгээд тэндээ их баярхаас эхлүүлээл хүүхд их баярхаас эхлүүлээл бүх төрлийн эмч хийж үтсэн гэж надад ярьж ирсэн. Дараа нэг сургуульд анагаахын факультетэд сураад тэгэд их эмч болоод тэгээд буцаад Москвад очоод тэнд эрүүл хамгаалалт газрын даргаар ажилласан юм билээ. Бүр 1959 онд анагаахын оюутан байхдаа анагаахын их сургуулийн оюутан байсан. Тэгтээ тэр соёлын дутлагаар хөдөө орон нутгаар явж тийм соёон гэгэрүүлэх ажилд идэвхтэй оролцсон байлээ. Тэгээд айгүй олон төрлийн тэр зург мург үедийн олон хүмүүстэй баргадад болцсон гэл тийм ачааны машин дээр байхан хүмүүсийн хаваал сум болгоноор ороод элдв янзын ярэ зөвлгөө бас концерт мэнцэр тоглоол хэл гоё явсан байлээ. Тэгээд тэр ажилд идэвхтэй оролцсон гэд Сэн газрын хүндэж жоох бичгээр шагнуулсан би тэрийн дандаа хардаг байсан багтаа. Учин жилийн өмнө Монгол оронд боловсон эмнэлэг байсангүй. Ардны бүдүүлэг эмч томчнаар тонож мэхлэж байсан бол одоо манайд шинжилх ухааны эмнэлгийн систем ялж түүний нэр алдар ард мөн хүндтэй боллоо. Одоо юмны учир ойлгодог болоод одоо маш сайш явдаг чатхаар болоод оюун одоо эрдэм номтой болоод одоо ингээ сайхан онцлог гсэн хүний чинь тэгээд Ус аймагт нь хуваарлсан юм байна. Тэгээд Ус аймагт очиад одоо 20 настай хүн чинь одоо юу ах эцэг их байхгүй юм чинь тэгээд эмлэг одоо чи күхэ тэр Улан гомын юу чандрын гээд одоо сум байд юм. Тэр суманд одоо чи ажиллана гэв. Тэгээд тэнд нь очисон чинь одоо нэг цэргийн залуу одоо сойлгочаар өгсөн юм байна. Тэгээ сумын одоо бүр тэр салбарыг даргалдаг хүн болсон гинэ. За сумын эрхлэгч шүү чи энэ одоо юуны эмнэлгийн салбарыг одоо чи даргална шүү. Одоо энэ сувилагч хүн энэ байна. Одоо энэ цэвэрлэгч энэ өглөө чамд энэ одоо энэ гал түлээд одоо энэ өвчтөнд хаал хийж барьж өгнө шүү гэсэн гинэ. Яраас маш их өвчтө. За тэгээд яраас нөгөө эмэгтэйчүүд нь одоо тэр эхчүүд нь хүүхдээ эмнэлэг төрүүлнэ гэсэн ойлголт байхгүй. Айдаг. Эмнэлэгт хэлбэтдэг тийм ойлголт байхгүй. Эмлэгээс айдаг, зүгтдэг бүрүүгдэр. Тэгээд өнөөгөд чинь одоо 20 настай хүүхэд чинь зүгээр ёстой тэр сумын дарга. За чи хүүхэд ерөөсөө тэр эмлэгт манай нутагч чинь одоо хүн тавьтдаг юм шүү. Ирдэг юм шүү. Чи хүүхэд чи одоо зүгээр одоо тэр гэрээр л явж эмчлэн шүү чи гэсэн гинэ. Та сумын дарга. Тэгээд одоо гэрээр л эмчлэл юм байна гэдээ одоо тэгсэн чи аа юу тэр эмлэгдэр суух байхгүй. Одоо шөн унтах байхгүй. Ерөөсө шөнжин дуудлага гэдэг одоо ингээд ерөөсө хой хой залуу манай тент одоо хүн төрлөө тент гэдэг хөөхтө гарах гэдэг нэр гээд тэгээ одоо нөгөөт хүн чинь морьор одоо төвд байгааг нь ойр сумын төвд байгааг нь явган бүтэнгүүн тэгээ хөдөө байгааг нь морьор явдаг тамагаар явдаг гинэ тэгэл одоо тэгээ айгүй хэцүү за тэгээ одоо ингээд нэг сумд ингээд байлаа гинэ нэг жил услаа гинэ одоо тэгээ нэ ч аваа жоохон зөксөрч гинэ Тэгжсэн чинь за хөөхө чи ямар гэр орон ихнэр хөөхт байхгүй залуу хөөхт 20 настай хөөхт одоо чи тэр хоол тэр харьхираа ууланд байдаг бүр тэр дурд аваад байдаг тэр малчин бүр тэр хөндөр уулаан даваа цагаан даваа юу юу гин байв их олон даваа давдаг одоо морь хаалга явдаг тэр
Тэгээд явдаг одоо цасан шуурганд явдаг гинэ давдаг. Көх төрлийн хурдан яв, хурдан яв, хурдан яв. Гэдэг одоо тэгэл зүгээр одоо төргөн хэрэгэл одоо. За тэгэхээр зэрэг нөгөөт чинь давхаал одоо тэр өндөр уул чинь мориор тэр хөтэн та. Давхаад одоо хоолгоны өвдлээл гин өөрөө ярдг миний хоолд ботой ёстой яг өгөх тохиад коло хөдөөжсэн гинэ. Бас готл мотл гууцханаар муу та. Тэгэл одоо тэр сумын дарга нар чинь тэр эмч чинь чи залуу хөхөт одоо тэр төлөлт юу? Тэр одоо мал төлөлтээр одоо тэр сумын өвчтэй хүмүүсээр малын энэ сумын төвөр ирэхгүй шүү. Тэр гэтэл тэнд малаа мадлаад одоо тэр төл мал төлж байгаа учраас одоо тэр нэгдлийн мал тэр усын мал наадах чинь төлөвлөгээтэй. 5-5 жилээр төлөвлөгээтэй тийм мал. Тэр мал өгөхөж болтгүй. Чи одоо тэр юунд явна шүү тэр төлөлт явна шүү гэдэг сумын дарга. За тэгснэ өвсөнд явна шүү нөхөр минь гэдэг юм аас. Тэр одоо энэ өвс авахгүй бол одоо мал хөлдөж өгдөг чи өвс бас хадалдсан шүү чи гэдэг гинэ. Тав өвсөө бас хадалцдаг гинэ. Тэгээд одоо нам тэн дэлв байж байгаа нэм тэр хөдөөний тэр айлуу тэр. Тэгээд тэрээс аюулгүй хэцүү тэгээд тэрээс нь тэр их өвчтнүүдийн бүх өвчнийг өөрөө хариуц. Тэгсэн чинь юу яах вэ дахиад нөгөө хоёр дахь сумаа дуусгаад нэг жил болоод одоо бас энэ дээр нэг жоохон яалаа юм сураад одоо энэ юм усуутан танилцаад одоо арай гайгүй болж байгаа болов. Гэт ингэсэн чи өөгөө шүү залуу чи одоо тэр завхан сум гэж тэр бүр кирснуурын цаана байдаг гойд байдаг сум гинэ тэр нь элсэн цөл элсэн мэлстэй тэр одоо тэр нуурын тэнд байдаг гин кирснуурын цаана байдаг холоо гэлмэн солон гэдэг уул тэгэ тэнд очих гин их хол газар тэгсэн тэгэ тэр завхан сумд очисон чи дан тэмээгээр явдаг гинэ дуудлага тэгэ тэр малчтан 50-60 км хол бүр энтэн тэгэ тэр хөтөн тэгэ нөгөө тэмээгээр чи л дуудлагадаг мор байхгүй тэр газар их тэмээтэй Тэгээ дандаа тэмээгээр дуудлаганд яв гэдэг гинэ. Тэгэл нөгөөт чинь тэр сумандаа бүр их сайн ажилласан гинэ. Одоо туршлах та болоод одоо тэрүүн хоёр сумд ажилласан учраас гурав дахь сумдаа бүр их сайн ажиллаад одоо тэр тариа ногоо могоо тариа тэр юуныхаа өвчтнийхээ хоол модонд хэрэглэх тийм 0.5 га газарт би ногоо тарьсан гэдэг хэлдэг. Тэгээд 1961 он тэр намын төвөр хотын аймгийн намын хороо энэ хөөхөд одоо эцэг өхгүй өнчин хөөхөд одоо ийм сайн ажиллаад гэр уран байхгүй байж байхгүй энэ ингээд ганцаараа би ядаагаад ингээд гурван суманд ажиллаа маш сайн ажиллаа энэ хөөхөд гээд тэгээд намын хороо хурлаар авч хэлцээд одоо энэ хөөхтэй гэрээс сургууль явуулъя дэмжий аа гээд одоо тэгээд Монгол улсын их сургууль явуулсан гинэ Хөдөлмөрчин ардын залуусын өмнө эрдмийн оргил төрөх Сурлаг боловсролын өргөн зам нээлттэй байна. Жоосынгийн нэрэмжит улсын университетийн 5 факультетэд олон зуун хүүхэд ахид суралцсна. Хичээлэхэд тохиромжтой гэрэл сайхан танхим бүрийг нам засаг эдний төлөө нямбайгаар засаж билэтгэсэн юм а. Одоо тэгээд улсын их сургууль ирлээ. Ирээд одоо их баяртай сайхан одоо ёстой би ёстой сайхан онцсорндаа гээд ирээд бас их шалгалт өгсөн гэж байгаа маа тэр чинь шалгалт өгч орно. Гурван шалгалт өгөөд тэгээд тэнцээд орсон гэж байгаа. Бас сургуульда нөгөө чинь онц сурч гинэ. Тэгээд одоо ер нь онц сураад ирээд тэргүүний оюутан балаад одоо нөгөө ажиллаж байгаад ирсэн болохоор оюутны зөвлөлийн дарга болгож гинэ. Тэр салбарынх нь оюутны зөвлөлийн дарга болоод Тэгэд оюутан байхдаа нөгөөт чинь эрдэм шинжилгээний ажил хийгээд эрдэм шинжилгээний ажиллаа оо эхний сууны ач холбогдол гэсэн тийм сэдвээр тэр оюутны эрдэм шинжилгээний ажил хийгээд нэгдүгээр байр эзлээд би их шагнуулсан юм аа гэдээр тийм. Их сургуультай ба 5 жил цусаа өгсөн гинэ. Тэгэл цусаа өгөө мөнгө аваад ээж одоо энийг ийм их том энциклопед гэдэг номыг энэ ийм их том номыг одоо 35 бот авсан гинэ. Тэр үгээр тэр одоо ажил гээ. Тэр оюутны нэмэгдэл авдаг гинэ бас нэг онц сурчны нэмэгдэл. Орц сурчны нэмэгдэл авдаг. Баг эмчийн тэр зочид худлаа ажилласан цалин. Тэгээд дээрэс нь юу яагаад мөнгө цуглуулаад тэгээд энэ ном одоо 35 төгсөлт байсан. Тэгээд ачаад явж ирсэн юм абсурд. Тэгээд би одоо энэ ямар их ном яа базар байна гэсэн. Одоо энэ 35 номоос одоо тэр их гав байна хасан. Хасын одоо тэр нэг оюутнууд даа үгүй оюутнууд навч уншаал тэгээд алга болоод одоо хасан л өлцөө байна. Тэр их сургуулийнхаа 4-р дугаар курст өгсөн чинь Монгол улсын их сургуулийг
бүх оюутнуудын энэ аймагуудаар суртлын баригаа дээр явуулж байгаа юм. Төвөөрөө явуулж байгаа шүү. Яагаад гэвэл зэрэг социализмыг одоо байгуулах эхлэл. Тийм учраас манай энэ Монголын ард түмэн маш их соёлгүй байна. Бүдүүлэг байна. Энэ Монголын бүх ард түмнийг одоо соёлж болох хэрэгтэй. Ийм асуудал тулгарсахгүй юу? Одоо ерөөсө бүх аймагаар бүх энэ сургуулийн оюутнуудыг суртлын баригаа дээр явуулъя. Тэгээд эдгээр тэр аймгийн Усан аймгийн 18 суманд манай миний нөхөр одоо тэр оюутнуудтай явсан. Тэр 60 оны 100 оюутныхаа амралтаа. За тэн дээр ч нөгөө хэн явж байгаа шүү. Ардын уран зохиол Сүрэнжав. Нэг анги бас их сургуулийн оюутан хамт тэр шүлэг оншдог. За дуулдаг бас нэг эмч залуу байсан. Их гоё дуулдаг. Илекц оншин, концерт тоглоно. Тэгээд тэдний эрүүл мэндийн үзэн бүх салбарын оюутнууд явсан. Ардын соёлын шинэ боломтууд орон даяар төгөж, улаан гэр хөлөө нүүдлийн киноны тоо нэмэгдсээр байна. Энд шинэ кино зургуудыг үзэж болно. Хамгийн дур сонирхолтой үзэгчд кино эхлэхин өмнө механикт хизээж билэхэн тусалдаг. Улаан гэр хөлөөд ард түмний амьдралд үнзгүй нэвтэрч соёлын хэрэгцээ зүйлүүд боллоо. Монгол оронд ардын нэгдлүүд байгуулагдаж социалист шинэ амьдралын хэлбэр амжилттай хөгжиж байна. Тэгээ 61 ондоо тэр чин тэр хүн чин төгсөөд шууд надтай хамт онгоцоор явж байгаа юм чи Усан аймгаар. Тэгээд Усан аймгаар явахтаа наад хүн чинь зүгээр одоо хувиа хичээгээл ганцаараа тэр тамилтай өрлөд явахгүй. Тэр төгсөх курсынхаа дөрвөн оюутныг нэг нь Дорнт аймгийн хүн байсан, оюутан байсан. Нэг нь Сэлэнг аймгийн оюутан байсан. Нэг нь Орс эмэгтэй байсан оюутан. Та нэг нь Усан залуу байсан. Тэгээд тэр төрхийг одоо ерөөсөө та нар манай аймагт ер нь одоо маш их эмч дутагдaltaа их хэцүү. Тийм учраас одоо энэ нарийн мэрэгчлийн төрлөврийн эмч маш дутагдaltaа. Ерөөсөө та дөрвийг бид дэмжинэ. Би ингээд газрын дараагаар явж байгаа юм чинь та дөрвийг бүр ёстой өргөлж дэмжиж туслана. Тийм учраас одоо та нар энэ илгээл тав. Тэр хязгаарын аймагт одоо бид нэр ингээд юу сум тундын эмнэлэг байгуулнаа. Тийм учраас одоо гээд ингээд илгээл тав бич. Илгээлтийн бичиж өгсөн байна өөрөө. Тэгээ бичиж өгөөд ингээд нөгөө дөрвөн оюутна авч явахаар болоод тэгээд илгээлтийн эзэдгээ тэр эрүүл хамгаалах яамны үдний самбард гадаа энэ одоо хамгийн эх орнч оюутнууд одоо энэ Хязгаарын аймагт ингээд олонлаа бүгдээрээ ингээд илгээлт аваад явж जैन тэр Усан аймгийн баруун турууны сангийн ажихад сум дундын эмнэлэг байгуулахаар явж байгаа гэд 14 хоног зургийн тэр 50-аста самбардаар байсан. Тэгээд тэр оюутнуудыг одоо шагнаад тэр юунд яам нь одоо ингээд сайхан ажиллаараа гэд ингээд явуулахар болсон байлээ. Тэгсэн чинь тэр манай ариулын хамгаалалт газрын дараагаар явж байгаа манай нөхөр одоо юун дээр яам дээр ороо төв хараан дээр ороо цайтрын зөвлөл мөвлөөр ороод одоо ингээд оюутан ингээд явд тим цаг байгаагүй. Тим ухраас энэ хөөгтүүдийг дэмжий гэд дөрвөн машин гаргаж өгөөд тэр дөрвөн машинд дүүртэл одоо эмэлгийн тэр эмэгтэйчүүдийн эмчийн одоо тоног тохиромж тэр мис заслын эмчийн тоног тохиромж өг. За тэр одоо юуны хөвгтийн эмчийн одоо юу өг. За дотрын эмчийн яах вэ тэгээд гайгүй. Тэгээд энэ их тоног тохиромжуудыг авахгүй тэнд юу ч байхгүй. Тэгээд тоног тохиромжийг дөрвөн машин дээр эм тариа тоног тохиромж бүх юм дөрвөн машинд ачиж өгөөд тэр яам тэр сайтнэрийн зөвлөс ингээд гаргаж өгөөд тэгээд нөгөөтгөө ачаад нөгөө дөрөвт дөрөв зарим нь гэр бүл байхгүй хоёр нь гэр бүлтэй байсан. Тэр эмэгтэй хоёр эхнэрийн бас онгоцор манай өвгөн аваад хөөхөж явахдаг нь аваад явж ирсэн. Нэг нь гэр бүлтэй хөөхтэй байсан. Тэрийг аваад гурван эрэгтэйгийн тэр машинд нь 50-д суулгаад энэ машинуудаа аваад одоо та нар явуул шүү гэд. Тэгээд тэр сум дундын тэр баруун турууны сангийн ажих гэдэг газарт очиад тэнд нэг шинэ тэр сум дундын эмнэлэг гэдэг нэг байшин барьцсан байсан юм байлаа. Тэнд ягч ажил байхгүй зүгээр хоосон байсан. Тэгээ тэрэнд нь өнөө тоног тохиромжийн тавьж өгөөд нөгөө эмчнэрээ тэнд нь байршуулад байр маар доруулаад цугин авч очоод
Тэгээ тэнд сум дундын эмнэлэг ингээ цайхан байгуулад тэгээ тэд нэр нь одоо туслаа тэр сум санхын хажуухан дараа нат нь ингээ захиж өгөөд эднэрт одоо тусалж агаараа дэмжиж агаараа эднэр ч одоо холын аймагаас ирсэн хүн танихгүй газар мэдхгүй эднэр одоо энэ хоол хүнс янз бүрийн мар нь олж өгөө туслаад ингээ байгаараа гэж захиад тэгээд одоо буцсан байсан буцаж ирлээ гэд ярьжсэн. Манай орны хүн төрсэн өдрөөс эхлээд нам засгийн хайр халамжаар хүрээлүүлж байдаг юм аа. Хуучны бүдүүлэг эмч томчд боловсон эмнэлгийн эргэжэлт докторуудаар аль хэдийнээ сажигдоод Волниц амбулатор төрөх тасгууд орон нутгийн төвүүдээр байгуулагдаж ардын эрүүлийг хамгаалах шалгарсан ажиллагаа дэлгэрсээр байна. Эмнэлгийн газруудаас алслагдсан ардуудыг үйлчлэх эмнэлгийн онгоцууд. Эмнэлгийн онгоц бол эмч докторыг төргөн өргөж эмнэлгийн тусламжийг үзүүлнэ. Сум баг айлгэр бүхэнд эмч хүний алдар хүндтэй сонсдох боллоо. Намаа хүүхэд байх хугацаанд манай аймгийн одоо эрүүл хамгаалах газарт одоо ажиллаж байсан мөн аймгийн одоо сумдад ажиллаж байсан тавхан сайн жаргал гэдэг хүн манай сумын хажуу талын давс сумын уул өргөн намаа 8 дугаараа сурагч байхад сайн жаргалгүй Монгол улсын их сургууль онцлонтой төгсөж ирээд манай аймагт эрүүл хамгаалах газрын даргаар гялалтсан хар үстэй сайхан тарган гоё цагаан залуу ирж байсан бид бол хараад хүүхдэд би төгтөх сургуулийн хүүхдэд байсан хараад одоо бахархаж байсан ийм сайхан дарга болох юмсан гэж ийм сайхан эмч болох юмсан гэж хүсэж байсан тэр хүсэлтийнхаа хэмжээнд би одоо ингээд Монгол улсад эрүүл хамгаалах салбарт 53 сургууль төгсөөд 53 жил ажилласан. За одоо анхных нь ажил бол Увс аймгийн Тариалан Завхан Улан Ом сумуудаас эхэлж байсан. Энэ бол тэр үед бол одоо хүн амд бол одоо эмнэлгийн нарийн мэргэжлийн тусламжийг бага эмчийнхаа төвсөнд үзүүлж байсан. Дараа нь их сургууль төгсөж ирээд сайн жаргалгүй бол одоо эрүүл хамгаалахын зохион байгуул үйл ажиллагааны чиглэлээр бол тодорхой үүрэг гүйцэтгэж ирсэн. Увс аймагт бол одоо хэд хэдэн сумд одоо сум дундын эмнэлгийг байгуулсан. Эндээс сургууль төгсөөд очихдаа хамт төгссөн хүмүүсээс одоо илгээлт авахуулаад баруун туруун сумын одоо сум дундын эмнэлэгт бол одоо нарийн мэргэжлийн тусламжийг үзүүлж байсан ийм одоо төгтөө манай эрүүл хамгаалах салбарт бүтэн 60 жил ажилласан хүн гэж би одоо үздэг. Энэ хийсэн ажлууд нь бол сум одоо ингээд тодорхой өр хамгийн наад захын нэг жишээ хэлгээд бага эмч байгаа Тариалын сумд байж байхдаа 05 га газрыг одоо ногоо тариадагэд аймагаас бол одоо шагнал авчирсан ийм одоо хүн байгаа. Ийм учраас бол сайн жаргалгүй бол одоо манай Монгол улсын эрүүл хамгаалах салбарын одоо анхан шатны цэгээс нь эхлээд эцсийн хүртэл одоо ингээд ажиллаж байсан юм буянтай эрдэмтэй юм хүн байсаа. Савгэрэл хамгаалах газрын даргаар ингээд 3 жил ажиллаа. Айхтар ухаантай хүн болохоор нэр нь одоо болохгүй дахиад олон хөвгт гарах юм бол энэ хүн чинь одоо диплом авч чадахгүй. Тэгээд одоо сургууль хөө хоцорно. Тийм учраас одоо би ер нь тийшээ Улаанбаатар шижиж одоо чамайг сургуульд нь оруулж ийнэ дипломын авахгүй бол ерөөсө болохгүй. Яа би ерөөсөө явна гэдэг одоо аймгийн дараадаа хэлээд би одоо ингээд гэр бүлийн асууд юм байна. Тэгээд одоо намайг одоо явуулж өгөөч ээ гэж Тэр аймгийнхаа намайг хорог үзэх гэнт хэлсэн байл. Тэгсэн тэгээд зөвшөөрсөн байлээ. Тэгээд бид хоёр одоо Улаанбаатар хүрчээрээ би одоо тэр багшийн сургуулиа 4-р хөөстө ороод 1 жил дутуу байсан. Тэгээд 4-р хөөстө ороод
нөхөр маань тэгээд эмнэлгийнхаа байгууллагад ажиллаад ингээд сайхан амьдрал сэтгшэрсэн л тай ирээд. За хотод ирээд одоо тэр эрүүл ах халдварсуудын станц гэж тэр яамны харьяа байсан байлээ. Хотыг Улаанбаатар хотыг хариуцдаг тийм ерөнхий одоо эпидемиолог гэдэг юмар ажилласан. Тэгээ тэндээ 3 жил ажиллаад одоо ингээ сайхан байгаад дараа нь тэр эрүүл ах халдвар юу эрүүл ах нэн судлын институт гэдэг чинь эрдэм шилгээний байгууллага. Тэнд би орж одоо ер нь эрдэм шилгээний ажил хийх зүйтэй байна гэд. Тэгээ тэндээ одоо эрдэм шилгээний ажиллаа хийгээд тэгээд одоо тэр халдвар төвчин судалдаг юм а эрдэм шилгээний ажил хийгээд тэр нэлээд олон аймагуудаар явж тэр чинь шинжилгээ судалгаа хийх юм байлээ. Гэсний тип гэдэг маш айхтар халдвартай тэгээд эдгэдэггүй ерөөсө цусан суудаг. Тэгээд ерөөсө шууд өгдөг тийм аюултай өвчин гэж хэлсэн. Тэгээд тэр өвчнийг одоо судлахгүй бол болохгүй гэд. Тэгээд тэрийг судлаад олон орноор яваад дэлхийн эрүүл хамгаалах байгууллагын шугамар одоо өнгөрт 3 удаа явж тэр юмаа судалсан, тэр мэрэгсэл дэвшлүүлсэн. Дараагаар нь одоо Чехт бас 5-6 удаа яваад бүтэн чи тэр юуны халдварт өвчний одоо мэрэгсэл дэвшлүүлэх курс төгссөн байлаа бүтэн жил. Тэгэл одоо дараа нь тэр Болгар, Урмын, Фош гэсэн орнуудаар явж туршлах судлаад ингээд ер нь нэгэн олон орнуудаар яваад туршлах судлаад жишээ нь Москвад одоо 3 удаа явсан байлаа. Тэр эрдэм шинжилгээний ажлаа 69 оноос эхлээд 6 жил суугаад тэр эрдэм шинжилгээний ажлыг дуусгасан. Амины үе тохон сайн жаргал гэдэг хүнтэй 1960 оны эцээр Улаанбаатар хотын ариун зүйр халдварлалтын станцад ажиллаж байх үе. Энэ мөн ариун зүйр халдварлалтын төв станцад ажиллах энэ үеэс нь танилцж таньдаг болсон юм аа. Тэгээд энэ ариун зүйр халдварлалтын төв станцад ажиллаж байх үед бол дөнгөж байгуулагдчихээ 68 оны эхэд дөнгөж байгуулагдах үед бид нар остой ширээ хавартай нэг номын сан тэр номын сан хостол болдог ийм байранд хамт ажиллаж байсан юм төвхтэй юм аа. Ингээд ариун зүйр халдварлалтын төв станц маань 5 байгууллага нэгдэж эрүүл ахуй халдвар нэн судлалын улсын институт болж болсон юм аа. Энэ 5 институт дотор бол бүрчилиозийн диспансер, ариун зүйр халдварлалтын төв станц, бактери шинжилгээний институт, мөн халдвар төвчөнтэй тэмцэх хэрэглэх баригад мөн Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын эпидемиологи 001 гэсэн энэ 5 төсөл нэгдэж эрүүл ахуй халдварны судлалын институт байгуулагдсан юм аа. Тэр цагаас эхлээд бид нэр хамт ажиллаж үнэхээр сайхан нөхөрлөж байлаа. Энэ үед бол тэр эрүүл ахуй халдварны судлалын институт гэдэгт бол өрхийн тэргүүлэгчдийн 10 хэдийн бүлэг гэсэн бүлэг ажиллаж энд бид нэр ажил хөдөлмөр альцлалаараа 6 цангал альцлалаараа төхөрлөж сайхан байсан энэ үе юм аа. Энэ үед бол хин гидсний халдварын засгийн эрхлэгчээр ажиллаж байсан үе. За энэ үеийн 1975 оны 5 сарын 19-ны өдөр нэг дурын бопроси эпидемиологи и профилактикийн бүршинөө типа эминер гэсэн сэдвээр халдвар доктор эрдэмтэн профессор Гэ Жамб Т. Гомсон нарын удирдлагын дор хамгаалсан юм аа. Энэ сэдвэл Анга ухааны өрчин сэргийлт чиглэлийн 5 дахь эрдэмтэн бөгөөд ер нь энэ сэдвэр бол 2 хүн эрдмийн зэрэг хамгаалсан. Энэ нь бол гонгоржийн дуламсрын дараачих нь бол манай Сайнжер бол 2 байсан юм аа. Энэ холын гол ач холбогдол нь бол нэгдүгээр нь энэ ди вакциныг тарьснараа халдвар төвчний үр дүнтэй юм байна гэдгийг нэгдүгээр нь тодорхойлсон юм. Хоёрдугаарт нь бол энэ өвчлөөд илэрхсэтийн болоод халдвар хадгалагчдыг бол диспансерийн хяналтанд авч хамруулж олон жилээр судлах нь зүйтэй юм гэсэн энэ санааг төвчүүлсэн юм. Гурав дахь ачаалгуудл нь бол нийтийн хоолны газар, ус сувгийн өдөрдох газар болон бас нийт хамт олны өргөн олны дотор гидсний байл эцэг өвчний талаас урьдчилан сэргийлэх чиглэлээр энэ сэдвийг олон нарийсгаж төгжүүлэх явдал
маш чухал юм байна гэдгийг илэрхийлсэн явдал юм а. Дараагийн нэг сэдв бол бид 1968 оны сүүлээр Латингийн Боджов, Зэ Түмэнгүр, Тэ Болгон, Тэ Сайнжиргал, Гомбожвийн Очирван бидний 6 хүн ардчлаа ботноо. Этимологийн шинжилгээ ухаанд, амьдрахын шинжилгээ ухаанд статистикийн арга барилыг хэрхэн хэрэглэх нь гэсэн сэдвээр олон улсын 6 сарын курст суралцаж энд их олон эрдэмтдтэй хамт суралцаж их зүйлийг сурч мэдсэн билээ. Энд суралцаж байх хугацаанд бид нар энэ дуршлагтай эмчэн дээрээс маш их их сурч мөн олон улсын мэрэгчлэнүүдээс их их суралцсан да. Бид одоо олон жилийн турш санал практик амьдрал хэрэг болсоор байна. За 1975 онд дэд эмчтний зэрэг хамгаалсан хэдэн жил бичээд ер нь л их завгүй тэр ажил дээр суусан да. Тэгээд тэр нь бол гидсний балнад өвчнийг Монгол улсад устгах тийм арга зүйн нэртэй тийм бүтээлэн байгаа. Тэгээд тэр чиглэлээр засгийн газраас тушаал шийдвэр гарч тэр өвчнийг устгаж байсан түүхтэй. Тэгээд өөрөч гисэн 18 аймагаар явж тэрэнд бичлээ оролцож устгалтсан түүхтэй. Сайн жаргалгүй бол манай энэ нийгмийн эрүүл мэндийн үндэсний төв буюу эрүүл ах халдварын нэн судлалын улсын институт гэдэг бол 70-аад оноос хойш одоо манай энэ юунд ирж ажилласан. Сайн жаргалгүй одоо энэ хамгаалсан эдсний хийж өвчнөөс сэргийлэх хамгаалах энэ чиглэл дээр бол Монгол улсад одоо замхлын тохиолдож явсан эдсний хийж өвчнүүд бол Дорногов аймаг, Хинтийн аймаг тэмээм Амун Улаанбаатар хотод энэ голтлон гарч усан энэ эдсний хийж гэдэг энэ айхтар өвчнийг бол дарахад бол даггүй хувийн амын оруулсан эрдэмтэн бөгөөд одоо зохион байгуулах шинжилэн судлаач юм эрдэмтэн хүн байсан. Анагаах ухааны доктор профессор Сайн жаргал эмчтэй 1973 он улсын тусгай хоёрдугаар эмнэлэг гэж байхад цуг хамт ажиллаж байлаа. За тэр үед Сайн жаргал эмч маань ер нь их ажлын хариуцлага шаардлага өндөртэй зарчимч одоо ер нь хүний төлөө гэсэн сэтгэлтэй их нүрн уянтай эмч байсан. Сайн жаргал эмчүүл тухайн үед бол одоо эрүүл ах халдвар судал сул гэсэн тасгийн 2-р эмнэлэгт анхны ажиллаулж ирсэн. Миний сайн мэдхээр бол тэр тасгийн нэг ажил болохдоо манган гэдэг эмч бол цуг ажиллаж ирсэн. Тэгээ хүний төлөө сэтгэлтэй тийм сайн эмч учраас манган эмчийг бол одоо яг түүх од ингээ дурсан санаж ах үед бол тэр үед анхудаа манай энэ эмнэлгээс бол 2-р эмнэлгээс анхудаа одоо хоёр залуухан хос тэр үл болоод Сайн жаргал эмч тохоо үедээ бол одоо тэр хоёр хоосыг бол одоо гэрлэх ёслын ордон анх удаа Монголд нээжжсэн санаж байна. Тэгээд тэр гэрлэх ёслын ордонд Сайн жаргал эмч өөрөө аав нь болж одоо тэр хоёрыг бол одоо гэрлэх ёслоч бүртгүүлээд 20 найрын хийлгээд хороолд одоо нэг сайхан тавантай гэр авч өгөөд гэрт тэр хоёрыг бол одоо ингэж сайхан анх удаа хосуудыг бол одоо амжилтулж ирсэн. Миний бодхоор бол тэр дурсамжууд их сайхан санаж байна. Энэ хүний төлөө гэсэн сэтгэлтэй Сайн жаргал эмчүүл одоо өргөлжийн сайхан инээмсэглэж явдаг их нүрийн уянтай эмчүүлсэн. Тэгээ 2-р эмнэлэгт ажиллаж байгаа хугацаанд бол Сайн жаргал эмчүүл одоо 2-р эмнэлгийн намын өрийн дарга байлаа. Ер нь Сайн жаргал эмчүүл олон нийтийн ажилд одоо энэ их итгэц зүтгэлтэй, нийгмийн их итгэц зүтгэлтэй эмчээсэн. Сайн жаргалгүй одоо эрдэм судлалын ажил хийхээс гадна энэ эрүүл хамгаалахын салбарын одоо бүтэц зохион байгуулалт үйл ажиллагааг бол удирдах зохион байгуулж байсан. Тэгээд одоо Сайн жаргалгүй одоо дээш нь дарга болгож төвшүүлэн тавихт бол дургуутсад би ер нь бүтээн байгуулалтын төр салбар дээр нэгж дээр ажиллана гэж зүтгэж Эрдэн тат руу Эрдэн хотын эрүүл хамгаалах газрын ажлыг бол хүлээж авсан. Тэгээд тэнд бол Эрдэн хотын одоо эрүүл хамгаалах газрын ажлыг бол гүйцэтгэж тэнд бол Эрдэнэ тот бүтээн байгуулалт
явагдаж байхад тэнд бол Орос одоо хүмүүстэй Орос одоо удирдлагуудтай хамтарч Эрдэнэтийн уулын баяжуулах Эрдэнэт үйлдвэр тэр үйлдвэрийн одоо удирдлагуудтай хамтарч ажилласан үед эрүүл мэндийн яамтай хамтарч ажилласан үед бол сайн жаргал Эрдэнэт төтийн эрүүл хамгаалах ажлыг бол хөл дээр носсон юм. Тэнд бол одоо олон хүүхдийн хэсгийн эмнэлгүүд, олон эмийн сангууд, олон одоо эмнэлгийн барилга байгууламжуудыг байгуулж, тэнд боловсон хүчнээр хангах ийм арга хэмжээг бол сайн жаргалгуул нэлээд гүйцэтгсэн ийм одоо ачтай буянтай. Тэгээд цаашдаа зөвхөн одоо энэ зөвхөн зохион байгуулад ингээд ажиллалаа зогсохгүйш бас хүмүүсийг энэ эрүүл хамгаалах салбарт ажиллаж байгаа хүмүүсийг мэрэгжлийн хувьд чадварчлуулах чиглэлээр бол нэгэн одоо өрөвтэйлтэй ажилласан ийм одоо манай гавьяат одоо ийм хүн. За энэ нэг цөнх болоод их учиртай. Энэ одоо бүр одоо эрдэмшилгээний ажилла хийж явахтаа гүртлийн Улаанбаатарт барьж агаад Эрдэнэт явахтаа энэ цөнхөө мөн бариад явсан. Тэгээд Эрдэнтээс эргэтэй энийгээ бариад ирлээ. Тэгээ Улаанбаатар шууд ингээ барь. Ерөөсөө би насаа салгадгүй энэ цүнхийг сонь. Тэгээд энэ маск юу явсан? Америк явсан чинь бас аваад явсан. Хүшээ энэ яах гэдэг юм бэ? Энэ юу юм бэ? Ягаад энэ одоо ачааны нэмэр чтэй? Ягаад ингээ би насаа салгадгүй юм бэ? Ямар ч утаа яхаар ингээд аваад яваад идэв юм бол. Энэ их гайхалтай. Тэгсэн энэ үнд доктор юм байгаа юм байна. Тэгээ энэ ягаад ингээд байгаа юм энэ хүн гэдэг гисэн чинь. Энэ цүнхээ бид нар энд нь гар хүрдэгчгүй энэ хөвгдөөч гар хүрдэггүй энэ дотор юу байдг юм бэ нөө юм. За тэгсэн чинь энэ дотор байгаа юм ин хараа. 84 онд 1984 онд Эрдэнэт хотод тэр том эмнэлгийн цогцлуур байгуулсан тэр ажилласан юм а энэ хүн 8 жил ажилласан юм а тайлан болгож бичээд 84 онд бичээд ард нь гарын үсгээ зурсан байна. Бүр тэгэд тэр архивд хасхын өгөөд энэ нэг хувийн өөрөө авсан байна. Машинаар зохиулсан юм бит. Энэ шарлаад 37 жилийн дотор тэгсэн 40 хэдэн зохиол бичсэн байна. Тэрийгэ бүгдийг нь ингэж үчээ. Юу? Ингэж хадгалаа бүр шаардсан. Тэгсэнд энийг яасан гэсэн чи ард дээр нь дотор нь байгаа. Яамаараа хамглуулсан байгаа чи. Тэгээ бид нэр энийг сая одоо канондаад тэгээ тэр эрдэн төр явуулж байгаа. Одоо миний өгүн бол одоо насаараа одоо 55 жил энэ эмнэлгийнхаа байгууллагад зүтгэсэн. Тэгээд ард түмэндээ хайртай, өр хөхтэй хайртай. Тэгээд одоо энэ дөрөн хөхтэй бас хажуугаар нь өсгөх гэж энэ хүн чинь бас маш их шармаж дөрөн хөхтэй дөрөвлөнгийн зөвлөлт холбоо тус мэрэгчл эзэмшүүллээ шүү. Тэгээ одоо бүгдээрээ тус тустай сайхан ажилтаа амьдралтаа ингээ сайхан явж байна. Том хүү маань одоо 32 жил нэгдсэн үндэсний байгууллагад одоо ажиллаад бусд нь одоо Тэмүр замын алууны дарга байна. Москва төгсөн. Энэ ох Москва төгсөө, Герман төгсөө одоо ингээд бүгдээрээ нэг нь одоо барилгын сургууль Киев төгсөн тэр. Тэгээд л ингээд дөрөн хөвгтөө ингээд хүмүүжүүлээд их сайхан юм болгаа. Тэгээд төрх юм ер шахад одоо 89 наснтаа ингээд өд болоод бид одоо ингээд сайхан юм хийгээд ингээд сайхан байж байна. Сүн 77 онд Эрдэнэт хот тэр үед чинь ид бүтээн байгуулалтын үе байла. Нам дискас их анхаарч өндөр мэрэгжлийн боловсон хүчин зохион байгуулах чадвартай тийм хүмүүсийг илгээж исэн үе. Тэгээд манай аавыг тийшээ илгээсэн байгаа. Тэгээд Эрдэнэт хотын эрүүл хамгаалах системийг байгуулахаар төмөлж тэгээ тэнд их ажилтдаг байсан дөө. Манайд бол ерөөсө утас үргэлж хангинатай нэг тим дандаа нэг юм болцсон юм болцсон гэл. Тэгэл их л ачаалтай ажиллаж исэн. Манайхыг анх очиход бид нэг
гэрт амьдарч исэн. Би тэгээ гайхаад энэ Улаанбаатараас одоо ирчихэд ингээд байшингаас орж ирээд гэрт ингээд суулгахдаг. Тэгэхэд чинь бүр тэр байгуулгын газар мазар хүртэл зарим өмнөд нь гэрт мэрт байдаг тэр. Тэгээ тэр үед манай авч нь бас жоохон тийм овжин сэргэлэн үеийн болохоор тэгээ тэр үеийн хотын дарга цэвэн тэг зөвлөлтийн талаас хариуцж исэн тэр дарга Чикашоу гэдэг хүн байсан. Тэдэртэй уулзаад энэ Орос цэргүүд одоо Ур зүг талууд улсын одоо тэр хамгаалтын армийн л тэр цэргүүд байсан юм аа. Тэдрийг тийм цэргийн хооронд чинь олон тийм бракен байшинтай бас айгүй тийм тогтчлттай. Тэгээ тэр цэргүүдийг гаргаад тэгээ тэр байранд нь тэр олон нэмэлт нэмэлгүүдийг бүгдийг нь оруулж исэн санагддгийг. Тэгээд дараа нь ч тэгээд Эрдэнэ төв сайхан босоод ирсэн л дээ. Тэгээд бид нэр бол сайхан байр сайханд ороод ингээд ихэл төгтөө сайхан газар байсан. За би 1961 онд Улаанбаатарт хүмүүлгийн техникум төгсөөд Цэлтэрийн сангийн аж ахуйн хатарт ихэж ажиллаж ирсэн. Тэгээд Төв аймаг Сүлэнг аймагт ажиллаж байгаад 74 онд манай ханиг Эрдэнтийн булганы харийн орон сууц гудамжны 9-р хорооны даргаар томилхт нь анхны даргаар өвгөн манай өвгө очиж исэн. Тэгээд дагад тийш очисон 73 оны сүүлээр 11-с очисон. Тэгээд жирэмсэн байсан миний 5-р охин Эрдэнтед данхын 74 оны 6 сард вагончгод төрсөн. Тэр вагон эмнэлгийг яг 74 оны 6 сард Булган аймгийн эрүүл мэндийн газрын дарга Цэрэнхүү гэдэг хүн 6 орт дотрын 4 төрхийн 2 орт 6 орт эмнэлгийг вагончгод хүлээлгэж өгчсэн. Тэгээд сүүлдээ 74 онд охины гаргачдаг сар болоод ирж ирэх эмнэлгээс оронтой батлагдав. Би бага юмчээр ажиллаад. Тэгээд яг нь 6 ортой эмнэлэг хүлээлгээд өгсөн болохоор дотрын тасгад нь 2 ортой юунд вагончгны дээр орон дээр гарахгүй доор 2 ортой болохоор 2 хүн төрнө. Үчи хүн төрөхөр өвдөх юм бол гэрээр нь очиж ихээрээд авчдаг. Би гэрээр нь нэлээд олон хүн хөдөлж авсан. Тэр үед элдв энэ юм гарч байгаагүй сайхан байсан бэ. Эрүүлэн хамгаалах хилчс байгуулагдхад сайн жаргал дарга 78 77 онд ирж ирсэн. Би тэгэхэд бас охин анхны охиноосаа дараа нь бас нэг хүүгээ баг хүүгээ төрүүлээ 6-р хүүхдээ. Тэгээд яаслын эрхлэгч хийсэн. Ял хүүхдээ болохоор яаслын эрхлэгч хийж хагаад сайн газрын дарга ишинээр ирлээхээр нь би нэгдсэн эмнэлэг рүү явна. Би яаслын дарга хийхгүй хүний удирдлагын дочин би хийхгүй гэж зүтгэж хагаад сайн жаргал дарга дээр ороод би эмнэлэгтэй ажиллая. Тэр яаслын эрхлэгчийг өөр хүнд өг гэж хагаад сайн жаргал даргаар ярилцлаа. Тэгэд нэгдсэн эмнэлгийн баг эмчээр говьд очиж исэн. Манай эмнэлэг бол тэгээ вагонч гэж ярьж байгаа сүлдтэй нэгдсэн эмнэлгийн тэр эмнэлгийн юунд орсон хойно тэгээд сайхан төвчөөд өргөжөөд ирсэн. Сайн жаргал дарга очисноос хойш ерөөсөө тэгээд их сайхан зохион байгуулж ер нь их дандаа инээд алдсан. Айгүй сайхан ааш илдэг сайхан цантай. Гэхдээ мөн сайхан дарга хөө ерөөсөө хийчих батлагддгүй дүржигхэн. За би 1978 онд анагаах ухааны дээд сургуулийг төгссөн. Тэгээд эрүүлэг хамгааллын яамны томилолтоор тухайн үед бол төгссөн бүх эмчнэрийг бол хөдөө заавал 3 жил ажилуулдаг байсан. Тийм учраас одоо Эрдэнтег зорьсон 10 эмч 1978 оны 7 сарын 1-нд эрүүлэг хамгааллын яамны үүднээс ачааны зөвлөн машинд сууж Эрдэнэт рүү хөлгийн жолоо залсан юм аа. Тэгээд бид нар бол Эрдэнтед очиход бидрийг одоогийн одоо хуучны тосхны үүдэнд 3 цагаан гэр бариад хүлээж авсан. Тэгээл бид нар яг залуучуудаас учраас одоо шууд л Эрдэнтийн одоо угсрамл байшинд л орох юм байтал гэж бодлоо зөмөрөө хөөрж очисан боловч тийм 3 гэр хүлээж авч ялаа. За тэгээ эрүүлэг хамгаалах газрын дарга сайн жаргал дарга ариун цэвэр халдварсалдлын станцын дарга бөөкөө юмч хоёр хүлээж аваад бидрийг 3-3-аар гэрт байрлуулад ингээд. За тэгээ маргааш нь болохоор бидрийг сайн жаргал дарга маань хилцтэйэр хүлээж аваад эмчнэрийнхээ санал хүсэлтийг хүлээж авлаа. Тэгэл юу юуны эмч болох вэ? Хин хаана ажилддаг вэ гэд нэг сайхан замтай одоо бодоход 44-45 насны иргэн насны нэг сайхан халдсан тогтой цэнцэтл үсээ хоошоо самдсан тийм нэг язтайсан сайхан цагаан шүдтэй тийм нэг сайхан нэг дарга инээгээл огтж авсан. Одоо хүртэл миний зүрх сэтгэл дотор одоо
харагдаж идэг. Яг аав дээр очиж байгаа юм шиг төшгөстэй санагдсан надад бол маш гоё ярддаг. Маш тайван тийм их сайхан хүн байсан да. Оюун бат эмч, өнөрөө эмч, би арьс өнгөний аргачаа эмч. Тэгээд бид нар ингээд 4-5 эмч чинь хялгантын эмнэлэгт сум дэндийн эмнэлгийг байгуулж ажиллаж исэн. Би бол доктор эмгтээчүүдэд хамтарч ажиллаад ажиллаж ялла. Тэгээд санжирал арга чинь яагаад гэхээр нэгдүгээр залуу эмчнэр очсон, хоёрдугаар тэнд хоёр нарийн мэрэгжлийн сүрийн арьсангийн одоо эмнэлгүүдийг өргөжүүлж байгаа учраас ойрхон ойрхон очдог байсан. Би тэр үед одоо эмчнээс одоо гэр бүлэрээ хоёр хүүхэдтэй очсон учраас намайг жоох илүү анхаарч ирсэн юм гэж одоо боддог. Нэг том хөрөн портфель барьж явдаг байсан. Тэгээ нэг удаа очихдаа манай өрөөнд орж ирчээд портфель онгоолгоод Явлаг Вандрийн одоо Эрдэнтийн чихэр хүүхдүүдэд өгөөрэй гэж хэлжсэн нь одоо хүртэл миний сэтгэлээс гардгүй да. За ингээд 1978 онд бид сайн жагтай даргатайгаа анх танилцсаж тэгээ энэ тэнээс хойш 10 жил одоо нэг зорилгын төлөө хамт одоо ажиллаж байсан. Ийм хүн юм аа. Эрдэнтийн эмнэлгийн байдлын тухай, илгээлтийн эзэнтийн тухай, Эрдэнтийн одоо тэр бүтээн байгуулалтын тухай одоо эрдэнтэд яри танилцуулаад тэгээд одоо хуваарилж ирсэн да. Би чинийг мессажлал тавиулж ирсэн. Мессажлийн тасаг тавиулагдаад ингээд бүгдээр ажилтаа болоод Эрдэнтед сангынхаа ажлынхаа ажил амьдралынхаа хараа гэрхэлсэн. Одоо ийм төвхтэй. Энэ бол одоо өршин хэдэн жилийн өмнө байх шүү дээ. Боловсон, боловсролтой, шудраг, зарчимч тэргүүний одоо зохион байгуулагч юм хүн байсан гэж ингэж боддог. За тэгээ тэр үе бидний одоо очих үед Эрдэнтед маань эмнэлэг ямар хувь байсан бэ гэхээр энэ бие даасан юм байхгүй. Ер нь дээр Булган аймгийн харьяатал байсан шүү дээ. Тэгээ Булган аймгийн харьяанаасаа бүрэн салж чадаагүй. Байр байшин муу та, багс төхөөрөмж муу та, боловсон өчн байхгүй, дутагдaltaа. За тэгээ эмнэлгүүд нь бол энэ тэн тархаа удирхаа одооныхоор бол одоо нэг төрөөсөн байр байлаа гэж явж ийсэн. Эмнэлэг бол тэр зохион байгуулалтын хувьд бол бүрэн одоо тэр тогшиж бэхжиж одоо чадаагүй. Хөрөн гүнгөөх булганаас харьяа. Одоо шинжилгээ хийхэд Булган аймаг руу явж одоо шинжилгээ хийлгдэг байсан шүү дээ. За эмнэлэг тэмтних гэж одоо хороолын амбулаторт одоо нэг өдрийн амбулаторт үзүүлчихээд одоо тэр гойл руу 10 км-ийн цаана нэг өвчтөн нь бол тэр хэвдэх тасагтай очиж шийддэг. Тэгтээ унаа машин байхгүй бид нар чинь тэгэл голцол одоо тэгэл замын машинаар л одоо чинь зэвддэг байсан. Иймэрхүү одоо эмнэлгийг сайн жаргалар баг нас хүлээж авсан да. Тус тусынхаа ажлыг авал шууд ажилдаа орцгоосон. Тэгэл яг хөө мэдхгүй чадахгүй юм их гарна. Тэр болгон дээр одоо тэгэл бүхэл тусламжийг даргадаа хэлнэ. Тэгэл дарга маань туслана. Тэр үед бол манай эмнэлэг их тарха ботрха говьлгээд 10 км-ийн тэнд хэвтдэг доктор эмэгтэйчүүд төрөх бүх лабораторид байдаг. Хороолд болохоор зэрэг амбулатор, тосгонд болохоор ариун цэврийн станц, эрүүл мэндийн газар, түргэн гих мэтчлэн бүрөөс маш хол хол байрладаг. Тэгээ энэ хүнд хэцүү нөхцөлд бол манай сайн жаргал дарга тэр эрүүл мэндийн газрыг үүсгэн байгуулж, зохион байгуулсан анхных нь одоо том Эрдэнтийн нэгдсэн эмнэлгийн эрүүл мэндийн газрыг зохион байгуулсан хүн юм а гэж ойлгодгийн. 77 оноос хойш тэр тосгонд байсан хэдэн баранкад ажил байсан эмнэлгээ нүүлгээд юунд говьд. Говьд ороход бид манай дарагч нэг сайхан цагаан шин цагаан байранд мис засал төр хоёр оруулаад. За тэрнээс нааш нь юунуудад дасгуудад күүхт халдварт сүрье ёо бүх дасгуудыг ингээд тус тус нь оруулаад нөгөө ямар сайхан байсан гэж бодож санаж байна. Манай сайн жаргал бол бүр шудраг өннөч тэгээд ажлынхаа төлөө дараг сайхан удирцсан учраас л бид нь тийм сайхан байртай тийм сайхан ажилчид байсан шүү дээ. Яашлууд нь байна. Эмнэлгүүд бүх эмнэлгүүд нь байна. Ариун цэврийн станц нь байна. Тэр бүхнийг зохион байгуулж байсан хүн бол манай сайн жаргал дарга.
Энэ ямар ч үг хэлээд ямар ч тушаал гаргасан тэр нь дандаа биелдэг, дандаа юу яадаг. Ямар хүн тийм их сайхан өдөрдөг тийм хүн байсан би өстө. Одоо бодоод байхад энэ одоо энэ усад бодоод байхад яаж тэгээс сайхан зохион байгуулж исэн хүн болаа гэж бодоол байдгийг би ч одоо барин нэр бодоод байхад ойлмаар байна. Ямар сайхан цагаан байгаач. Одоо намайг тэгээд бит хоёр тэгэл 70 онд нэр дараа хоёр болоод намайг чи ноо яста сайн сайн нар сайн сэлгээл ингээл ангруулаад байж би 22 жил болоод юунах тэтгэврт гарсан юм хүн шүү дээ одоо 80 гаргаад а дараа очихнаар бол яг хөөхөр Эрдэнэтд одоо эрүүлэг хамгаалах байгууллагыг бүрэн системээр нь одоо бий болгох баттай суурийг бол тэр хүн тавьж өгсөн гэж боддог л доо. Яа тэнд чинь одоо зөвхөн эмнэлэг ажиллахгүй эмнэлэгт чинь эрүүлэг хамгаалах системд юу орох вэ гэхээр чинь эмнэлэг, ариун цэвэр халдвар судлалын байгууллагууд, эмийн сангууд, яйслууд тийм ээ цэцэрлэгүүд тэгээд одоо хүн ардыг нийгмийн одоо эрүүл мэндийг хамгаалахад ямар ажил хийх ёстой ийм цогц одоо эрүүл мэндийн байгууллагыг бол Батсуурын манай сайн жаргал дараа тавьсан гэж боддөг юм би. Эрүүл мэндийн яамнаас на зохион байгуулалт арга зүйн тасаг гэдэг юмыг нээгээд за тэгээ тэр тасгийн эмчээр томилогдож ажиллаж исэн за хилтэс байх үед бол манад өнөө хүүхдийн мэрэгжилтэн гээд өнөө тим юм байгаагүй за тэгээ тэр тэн зохион байгуулалтын арга зүйн тасаг гэхээр би статистикийн эмч хийж байгаа байхгүй тэнд бүх тоо бүртгэл боловсон хүчин тэр бүх юмнуудыг одоо яг гардан хийх юм ажил томилогдоод тэгээд бичиг өнөө эрүүл мэндийн хилцэлтэй баахан бичиг ирнэ. Тэгээд бичиг ирээл дараг туяад гэл баах юм цохноо. Тэгээд нөгөө бичгийг аваад өнөө одоо хариу тоот төлөвлөл ордог байсан дараг дээр. Тэгээд дараг төлөвлөл ороод тавиал явна. Тэгээд буцаагаал өнөө бичгийг авахар зэрэг улаан ийм балаар бүгдийн засаал тавьчихсан байдгсэн. Тэгээд ер нь бол хүн бичиг төлөвлөх одоо юмыг юу гэдгийг одоо бүх одоо статистикийн цаашдын ажил амьдралыг яаж төлөвлөдгийг яаж энэ бичгийг зөв энэ бичдгийг гэдгийг одоо анх сурсан хүн бол манай сайн жаргал дарга байгийн. Би ер нь одоо сайн жаргал даргын одоо гавья одоо юу байна вэ гэж ингээд одоо хэлэх юм бол нэгдүгээрт тэгээ эмэлгээ одоо тэр бэхжүүлэх хөгжүүлэх энэ бодлогыг болов их сайн хэрэгжүүлсэн хэрэгжүүл чадсан гэж би ингэж боддог. Тэгээ энэний төлөө үнэхээр одоо унтахнаар идэх олоо асаж энэ тентгийн дараг цэрэг нарыг одоо царайчилж яан тамгын газраар за мэддэг чаддаг одоо улсуудын дараг нарын хаалгыг одоо сахиж ингэж явсаар байгаа л эрүүлэг хамгаалах газрыг бол эмэлгийн одоо шинж төрхтэй одоо болсон гэж ингэж боддог юм. 79 онд анх одоо Эрдэнэтд одоо өөрийн аймгийн одоо мэдлийн орон сууц ашиглалтанд орж 4-р мэхрэлэн гээд тэнд одоо шинээр одоо атсан эмч нар, багш нар, даад илгээлтийн эзэд гэрчмэлгийн хүмүүсүүдийг бол хот одоо аймаг өөрийнхөө мэдлийн хувьд орон сууцоо хуваарлаж ингэж оруулж ирсэн. За энэ орон сууцнд одоо ингээд одоо хуваарлж ороход сайн жагалын гавья бас байж байгаа. Биднийг л бас одоо тэр аймгийн одоо дарга мэдлэгтэй чадвартай шадалтай одоо мэддэг энэ төр хүмүүстэй одоо ярилцаж төсөлдөж ингэж байж орон сууцнд оруулж ирсэн. Энэ одоо тэр боловсон хүчний одоо доктор сууршилтаа ажиллах, цаашдаа мэрэгдэлтэд дурсан хөлтөө болох тэр орчин нөхцөлийн нөлөөлөх анхаар цааж үзсэн. Эх өсөлдөж тус болсон гэж ингэж боддог. Тэгээ шинээр төгсч ирсэн одоо бүх эмчнэрийг бол мэрэгжилсэн зүйл чадсан гэж боддог. За жишээнд одоо би гэхэд ч л одоо мессестийн дасаг тавиараад хоёулах нь байлаа тэгээ дааш эмчгээд одоо болгон Эрдэнэтд одоо алдарн дурсагдсан гармгаа одоо мессес олч одоо юм хүн байлаа. Энэ эмчтэй би хамт очиж илээ. Мессестийн дасаг ажиллаж илээ. Тэгэнгүүт одоо 78 оны 9 сард намайг нэг гэмтлийн курс явуулж байгаа. За бодоод байсан чинь үнэхээр одоо Эрдэнэт болоод ирч байгаастаа жинхэнэ энэ туйлантай одоо бүтээн байгуулалт Аз Монгол төдэгөө Аз Эрдэнтийн бүтээн байгуулалт гэсэн одоо ийм хөдөлмөр
оргилж байсан. Мэдээж одоо энэ чинь үйлдвэр барьж байгуулж байгаа юм одоо үйлдвэрийн газар чинь аваар осол бол одоо тохиолддог юм байна. Тэмүр зэрэг энэ асал аваар их гардаг. Цааш тааш одоо гарна гэдэг энэ ирээдүйг одоо хараад бас энэ гентлийн юм хэрэгтэй юм байна гэж бодсон юм уу? Тэгээ юуч мэдхгүй одоо наваг тэгэл нэг гентлийн юм чинь хөрсөнд явуулж байна. Тэгээ одоо би гентлийн юмч болоо тэрнээс очиж одоо 40 хэдэн жил болж байна да. А гих мэтчлэнгээ манай одоо төгсөлтийн одоо тэр эмч нарыг бүгдээ нэг одоо мэрэгжил сургасан. Тэгээд яг тэр үед бол 18 хот аймаг 3 хотоос одоо хүмүүсийг Эрдэнтийн бүтээн байгуулалтанд татаж байсан. А зөвлөлтийн мэрэгжилтэн гэхэд 20 хэдэн мянган зөвлөлтийн мэрэгжилтэн байдаг байсан. За тэр хүн хөдөө гадаа тэр энэ тэндээс ирсэн бүх хүний бол эрүүл мэндийн асуудлын бол одоо эрүүл мэндийн газрын нэгдсэн имлэгийн одоо бид нар хариуцдаг гэсэн. Тэр хүн төцөө нөхцөл тэр эрүүл мэндийн газрыг ол өөдөнд татаж зохион байгуулахад тэр хүнд бол нөр их хөдөлмөр өстө өдөр шөнөгүй л явдаг гэсэн. А тэгээд хой хүний хувьд бол маш гоё зөөлн тайван инээмсэглсэн ер нь бол хүнийг загнадгүй хүн төцөө үед дандаа зөв зөвлөгөө өгдөг. Тим сайхан нэг сэтгэл өгөөд одоо юуны дэм өгч хийдэг ер нь. Их сайхан тийм даруй төлөв дандаа таа гэж ярина. Хүний хүндэл чарцдаг. Тийм сайхан дарахтай байлаа бид нар. Имлгийг барихад бол манай санжилт дарахын гавья их байсан. Ягаад гэвэл өөрөө орсуудтай айгуу сайхыг ярина. Өөрөө орсыг бол төгс эзэмшсэн юм мундаг хүн байсан. Тэр имлгийг одоо орсуудын тусламжаар бариад тэнд ажиллах бүх оронтой бүх эмч бүх тоног төхөөрөмжийг одоо бүх юмыг үнгүүгээр одоо авч тоноглох энэ ажлыг бол манай сайн жаргал дарга хийсэн хүн байгаа. За юм хөөцөлдөх за хүмүүстэй юу гэж ярих те ажлынхаа төлөө яаж явах өөрийнхөө биеийг яаж зөв авч явах уу мэрэгчлээ яаж ингэж дээшлүүлэх үү гэдэг талаар бол өөрөө их сайхан үлгэр дуурайл болตก ийм хүн байсан. Манай сайн жаргал дарга бол үнэхэрийн тийм их хүндлийг ажлынхаа төлөө айгуу сайн мэддэг, ирээдүйг айгуу сайн төлөвлөж чаддаг ийм хүн байсан. Эрдэнтийн нэгдсэн имлэг гэж том имлэгийг байгуулахад сайн жаргал дарга одоо маш их том бодлогын өрөөнд асуудлыг явуулсан гэж би боддог байхгүй юу? Хочу ещё 1981 онд зөвлөлт холбоот болсон эрүүл мэндийн яамнаас шинэ босож буй Эрдэнэт хотын имлэгт сүвлэг эмчээр томилогдоод очиход Эрдэнэт хотын эрүүлгийг хамгаалах газрын дарга сайн жаргал имлэгийн ерөнхий эмч цэнд Монгол Ардын хувьсгалт намын төлөөлөгч нар найрсаг ухтаж авсан билээ. Хотыг үзүүлэн шинэхэн байгуулагдаж буй хотын анхны эрүүлгийг хамгаалах газар болон түүний харьяа байгууллагууд имлэгүүд хэрхэн байгуулагдсан Цаашид хэрхэн өргөжиж байгаа тухай ярьсан да. Сайн жаргалын байгууллагад удаагүй залуухан хотын эрүүлгийг хамгаалах газрыг үндэслэн байгуулагч нь байсан. Хотын анагаах ухаан, эрүүл мэндийн үйлчилгээнд ямар шиг хүндрэлүүд тулгарч байсныг дурдан хотын эмнэлэг нэгдсэн байртай болохын тулд тус хотын захиргаа болон уулын баяжуулах комбинатын даргатай уулзсан ярилцаж Орс армийн ажилчид цэргүүд амьдарч байсан 7 ширхэг нэг давхар байруудыг чөлөөлөн авч халдвар гүйцэтгэх ажил зохион байгуулсны дараа эмнэлгийн тоног төхөөрөмж оруулан бүрэн тохижуулсан эмнэлгийг ашиглалтанд оруулсан юм билээ. Эрдэнтийн эрүүл мэндийн салбарын бүх бүтцийг бий болгох ажлыг сайн жаргал нуруун дээрээ үрсэн. Түүний зохион байгуулах ур чадварын ачаар төр эмнэлэг, төргийн тусламжийн үйлчилгээ, хүүхдийн үзлэг зөвлөгөө, хүүхдийн хоолны төв Жирэмсэн эмэгтэйчүүдэд зөвлөгөө өгөх гэх мэт салбар нэгжүүдийг зохион байгуулсан. Ажил нь хүнд байсан. Зүгээр нэг болж бүтчихээгүй. Маш их оюун санааны хүч шаардсан. Хүнд ямар их ачаалл өгч байсан гэж маш хэцүү байсан. Би түүнийг зүгээр л ямар гайхалтай хүн, гайхалтай зохион байгуулагч, мэрэгдэлтэн гэдгийг ойлгосон. Бид өөрсдийн аж ахуйн шинжтэй зарим асуудлаар түүнд хандаж байсан бөгөөд тэр бидэнд ямагт цаг гаргадаг.
тухайн асуудлыг шийдэж өгдөг байсан тул мэдээж хэрэг бид ийм гайхалтай эрүүл мэндийн салбарын зохион байгуулагчтай таарсан нь маш их ад завшаан байсан гэж хэлж болно. Эмнэлгийн тусламж үйлчлэгийг боловсронгуй болгож, кабинет байгуулах талаар олон зөвлөмж гаргаж, зүрхний бичлэг хийх, түүнийг унших, хүнд өвчтэй хүмүүс зөвлөгөө өгөх боловсон хүчнийг сургасан. Эмийн хэрэглээний чанарыг мөн сайжруулсан. Сайн жаргал намайг хөдөө үзлэг хийлгэхээр урьдаг байлаа. Мөн гэр хороололд эмч нартай хамтран үзлэг хийлгдэг байв. Ялангуяа шинэ эмнэлэг ашиглалтанд ороход их зүй шаардлагатай болсон. Монголчууд давстай хооланд тун дуртай бөгөөд түүнээс болж бүр шээсний замын тогтолцооны өвчин их байлаа. Тиймээс зөв хоололтын зөвлөгөөг ард иргэдэд өгөх нь шаардлагатай байв. Сайн жаргалын хийсэн ажил бол түүний зохион байгуулах ур чадвар, зам чанарынх нь ачаар бүтсэн нүрэ хөдөлмөр юм. Тэрээр маш тайван хүн байсан бөгөөд стресстэй нөхцөл байдалд ч төвчээр алддаггүй, чанга дуурдаггүй, бүх зүйлийг хийж эцэст нь хүрэхийг хичээдэг байсан. Эрдэнэт хотын эрүүл мэндийн салбар бүхэл бүтэн тогтолцоог бүтээн байгуулагчийн хувьд түүний хийсэн үйлс нь хамгийн том гавьяа гэж би боддгоо. Гэхдээ энэ бүхний хийж бүтээх нь тийм амар биш гэдгийг ойлгож байгаа биз дээ. Энэ их стресс ачаалсан түүний эрүүл мэндэд мэдээж сүргөөр нөлөөлсөн. Би түүний цусны даралт ихсдэг болсныг мэдээд маш их гунигтай харамсаж байлаа. Тэр зүрхний шигдээстэй болсон аимшигтай. Бурханы авралаар тэр байдлаас гарсан л та. Уул уурхайн баяжуулах үйлдвэрийн ил аргын ашиглалт, цацраг идэвхт бодис зэрэг нь түүний эрүүл мэндийг доройт болсон. Би эрүүл мэндийн байдлаас нь болоод түн сэтгэл санааны дарамтгүй, эрүүл мэндийг нь хүндрүүлэхгүй арай тайван ажил буюу багшийн ажилд орохыг зөвлөсөн. Сайн жаргалч миний өвгийг хүлээн авч багшлах ажилдаа орж, амьдрал нь үргэлжилсэнд би баяртай байдаг. Тэрээр Эрдэнэт хотод ийм их хувь нэмэр оруулсан тул Эрдэнэт хотын ард иргэд бас оюутнууд ч түүнийг дурсах болно гэдэгт итгэлтэй байна. Эрдэнэт техникийн үед очиход чинь эмнэлгийн боловсон хүчин материалын бааз хангалтгүй байсан. Тэгээд манай тэнд эмнэлгийн үйлчлэгийн нарийн мэрэгжлийн тусламжийн дистаратагаар зохион байгуулсан юм байлээ. 600 хүнд үйлчлэгтийн бол клиник 400-200 хүний нэгдсэн эмнэлгүүд 150-200 хүлээ авах больниц, ариун цэврийн халдвар судлалын станц, тэгэл янз бүрийн яслууд, сүүний газрууд, хялганд жаргалантад нэгдсэн эмнэлгүүд, эмийн сангийн систем, олон аптекуудтай зэрэг 30-аад байгууллагыг тэнд гардан байгуулж тэр эрүүл хан болох салбарыг ер нь босгож ирсэн тим ачтай баатарлаг үйлстэн хүн байнамаа. За тэгээд одоо энэ нэг яах бом одоо юу яаж байгаа Москвад хэвлэгдсэн байна. 1983 онд манай Монгол Москвад аваач хэвлүүлсэн юм байна. Тэгээд энэ альбом дотор одоо энэ дэлхийн дахны хамгийн одоо тэргүүний онцгой хүмүүс Монгол орны хамгийн одоо тэргүүний онцгой хүмүүсийг л энэ альбом бичдэг юм байна. Тэгэхээр энэ альбом бол одоо тэр үед хамгийн алдартай одоо алтан үеийн тийм хүмүүс ямар хүмүүс байсан бэ гэдгийг одоо бид мэддэггүй байж. Эний чинь талбаар хөөгтөрө тогтлуулаад одоо тэгээ харин яаж хэзвэ энэ одоо октогоны нисэг жанбаку хин гүр харагчаа одоо гас юм байна. Тэгээ цаа талд нь энэ Сүхбаатар чөө болсон. Харж байна уу? Ленин багш. Тэгээд одоо энэ чөө болсон. Тэгээд дараа манай Цэдэнбал дарга одоо энэ Эрдэнтийг байгуулах гэсэн одоо энэ зөвлөлтийн мэргэжлүүдтэй одоо гэрээ хэлцээр хийж байгаа юм байна. Тэгээд ийм их сайхан тийм альбом хийсэн байх. Тэгээд одоо энэ альбом дотор одоо ямар ямар хүмүүс байсан бэ гэвэл энэ Эрдэнтийн одоо хүч цахарганы дарга нар энэ гурван хүн. Энэ цаян гэдэг дарга энэ гүцгааны нэгдүгээр орлогч. Энэ цэвэн дарга гэд бүрээд хүн энэ юу та маш их сайхан гадаа төсөн орчин бүрээд хүн. Орч хэлтэй. Энэ цэвэн дарга жинхэнэ хотын дарга. Энэ нь одоо энэ барилга хариуцдаг тийм дорж хотуу гэдэг энэ дарга. Энэ гурван дарга тэр хотыг байгуулах. Шинэ хотыг байгуулж байгаа гурван гүн шүү. Энэ гурав. Энэ ингээд энэ дээр нь байгуулж байгаа юм. За тэгээд одоо дараа нь одоо энэ Эрдэнтийн үйлдвэрийг одоо хүлээж авахгүй. Тийм үе байхгүй юу? Эрдэнтийг хүлээж авч байгаа.
энэ дээр одоо манай энэ амрах ухаан гэдэг юмны эцэг гэсүг энэ шагдар сүрэн доктор хамгийн анхны одоо доктор гэж энэ одоо маш их нэр суртэ энэ Монголын бүх эмчнэрийг багшилж төгсгсөн ийм их мундаг хүн тэгээд одоо энэ алдарта тэгсэн энэ нүүрэн дээр Монголын ардын эмнэлгийг анх байгуулсан хүн энэ одоо хайлуу доктор одоо ийм одоо том хүмүүсийн дэргэд миний нөхөр сайн цогөл гэдэг хүн энэ одоо мис засал хийгээд байж байна ос эмч нартай тэгэхээр ийм хүмүүсийн одоо зиндаанд байгаа болвол гэж би бодож байгаагүй юу тэр үед тэр үед нь би ойлгаачгүй залуу байсан болохоо медиачгүй хөөгдөрө тоглоулаа хэлсэн сая одоо энэ юмыг хайж хагаад материалын хайж хагаад оллоо энийг орж авлаа алдарных нь яраалаас ийм их соним ийм учиртай 81 онд одоо манай сайн жаргал дараг ирэнгүүтээ эмдгийн сайчруулгад энэ тэмдгийг 81 оны яг шинжил надад хотоос авчирч өгчөс миний энэ удмын шагналуудын хамгийн анхных нь тэр эмдгийн сайчруулт тэмдэг яг сайн жаргал дараг надад авчирч өгчөсөн цагт зандраад байхгүй ажлын сургамж дээр сайхан хэлж өгөн сайхан зохион байгуулна ёстой сайхан дарга байсан манай дарга нар миний дарга ямар сайхан дарга байсан бэ тэгээд нэг удаа уулзсамаа бид нэг тэгээд тэрэн сооч тахиж уулзах чадахгүй байж байгаа л юм болсон доо. Сайхан эмнэлэгтэй сайхан ард түмнэндээ үйлчлүүлж энэ одоо тэр бүх ард түмний одоо үйлчлүүлж байгаа буюу бол сайн жаргал даргаын буюу энэ гэж би боддог. Тийм учраас энэ хүний юу гэвэл сайхан юу яаж өгөөсэй л гэж дээш нь гуймаар байна да. Тэр гавьяа сагналын дээш нь гаргаж өгөх ёстой. Энэ хүнийг ингээд дурсаж ийм сайхан нэвтрүүлэг хийж агаад нь бол айгүйх баярлж байна. Тэгээд манай дарга бол одоо Эрдэнтийн эрүүл мэндийн газрыг энэ Эрдэнтийн нэгдсэн эмнэлгийг үдий зайтай болгоход хамгийн үндэс суурийн зөв тавьсан хүний нэг бол манай сайн жаргал дарга байгаамаа. Эрдэнтийн энэ бүтээн байгуулалтын үед энэ Эрдэнтийн эрүүлэг хамгаалах байгууллагын бат суурийг тавьсан зохион байгуулсан бодлогын төвшөнд маш зөв удирдах гэсэн сайн жаргал даргаа манай эрдэнтчүүд эрдэнтед ажиллаж байгаа одоо ажиллаж хуучин ажиллаж байсан эрүүлгийг хамгаалахын ажилтнууд эрдэнтийн ард хүмүүс бол битгий мартаасай энэ хүний зүтгэл найдварыг мөнхөд одоо мөнхчүүлэн одоо алдаршуулж яваасаа гэж нандаа чинь бодож байна. Бараг манай эмнэлгийг сайн жаргал даргын нэрмжт болгосон ч болохгүй юм байхгүй шүү дээ. Тэр хүн яаж тэр одоо эмнэлгийн суурийг зөв одоо эрүүлгийг хамгаалахын одоо бат суурийг одоо эрдэнтед тавьж өгснөөр одоо тэр том бүсийн онцлоготой тий одоо эрдэнтийн олон түмэн хүн ардуудын эрүүл мэндийг ямар мундаг хамгаалсан хүчтэй одоо байгуулга болсныг одоо дурсахад одоо маш таатай байна. Түүнийг дурсан санд дурсамжийг хадгалж үлдэхийн тулд зарим ажлыг хийх шаардлагатай хэвээр байна. Хот бүр өөрийн гэсэн баатартай байх ёстой гэдэгт би итгэдэг. Монгол улс энэ хүний дурсгалыг хадгалан үлдэх ёстой. Сайн жаргал ерөнхийдөө бол Монгол улсын баатар гэж хэлэхэд болно. Тиймээс энэ хүний дурсгалыг мөнхчүүлэх, эрдэнэтэд түүнд зориулж хүндэтгэлийн самбар, бүр хөшөө хүртэл босгохоор тийм л гавьяатай хүн юм. Бидний ажиллаж байсан тэрхүү эмлэг одоо ч ажиллаж байгаа. Олон аймгаас тосломж авахар хүмүүс ирдэг хэвээрээ гэж хэлсэн. Тэрээр Эрдэнэт хотод холоос хүмүүс зорин ирж тосломж авдаг энэхүү эмнэлгийг байгуулж чадсан. Яруу найрагчид хүнийг дурсан санахын тулд шүлэг бичдэг гэж би хэлмээр байна. Бид дурсан санаж байхад нас барсан ч гэсэн тэр хүний дурсгал бидний зүрхэнд үрд байсаар байдаг. Яруу найрагч Семён наадсан ингэж хэлсэн байдаг. Надад түүнийг өгсөн гэж битгий хэл. Тэр амьд. Тахлын ширээг эвдвч зулан бадамлаастай. Сарнаг тасалсан ч тэр цэцэглээстэй. Босоо ятга эвдэрсэн ч аялгуут хүчин тоглоостэй. Тэр хэдийгээр нас барсан ч гэсэн ажил үйлс нь үргэлжилсээр байна гэж би боддог. Хүн өөрийн ажил хөдөлмөртөө үнэнч байж, Монгол улсын хөгжил цэцэглэлтэнд зүтгэж чадсан түүний замнал, эрүүл мэндийн салбарын бусад зохион байгуулагчид, шударга хүмүүст урам зориг хайрлаж, санаанд дурсагдах учиртай. Миний сэтгэлийн нэгэн хэсэг Монголд үлдсэн. Монголд анх очиод би маш хурцнаар хөх тэнгэрийг харсан. Би үүнийг өөрт санаанд дурсах болно. Танд баярлалаа. Амжилт хүсье. Спасибо вам большое. И успехов вам всем. Одоо сайн жаргал даргын хаа одоо энэ дурсаж энэ одоо сайхан нэвтрүүлэг хийж байгаад бас талархаж байна. За энэ нэвтрүүлгийг хийж байгаа
соён гэгэрэлэгч телевизийн хамт олонд ашиг сэрэнгуйд ажлын өндөр амжилт хүсье. Мөн манай авто хамт ажиллаж исэн энэ нэвтрүүлэгт орсон эмчнэр хамтран зүтгэж байсан хүмүүст мэдлэгээ дэвшүүлж шинэ ондоо эрүүлэнг хамгийн гол нь ажлын өндөр амжилттай сайн сайхан байхыг хүсье ёо. Саян гэгэрүүлэгч телевиз 10 жилийнхэн ойн босгон дээр гайхамшигтай сайхан намтар замналтай улс их орон хойч ирээдүйн төлөө хамаг амьдралаа зориулсан хүмүүст зориулж мартаж үл болно гэсэн нэвтрүүлгийг хийсэн байгаа. За энэхүү нэвтрүүлэгт орох хүсэлтийг бол маш олон үзэгчд одоо өөр хөөхтүүд нь бидэнд ханддаг хэдий ч гэсэн соён гэгэрүүлэгч телевиз цөөн тоотой хүмүүсийг сонгож сар шинээр нэвтрүүлэг хийсний нэг нь манай их орны бахархалт хүн анагаах ухааны доктор хүний хэмч соён гэгэрүүлэгч сурган хүмүүжүүлэгч тавхайн сайн жаргалгүй байлаа. 1933 онд энэ цэнгэрхэн дэлхийд Монгол нутагт тэртех баруун хязгаар Ус аймгийн Давс суманд төрж 2021 онд 88 насандаа Тэнгэрийн орныг зорсон энэхүү гайхамшигтэй буурлын нэвтрүүлгийг хийж уран бүтээлийн ажлыг амжуулж байх явцад өөрийн эгэл амьдралаан эгэлгүй сайхан намтар болгож даруухан дөлгөөхнөр он жилүүдийг үдсэн хэдийч нэгэн хүний биед ахтам ямар их ачаа үрж ямар их зовлон туулж эх орныхон төлөө яасан их цоцолтгүй хөдөлмөрлснэг бахархан бишрэн бид уран бүтээлийг хийж байлаа. Учир юм хэмээс тавхайн сайн жаргал хэмээх энэ хүмүүн дөнгөж төрсөн ах уйдаа баг олчор насандаа ижиг аваан алдаж түүнээс хойш өнчин өрөөсний зовлон амсаж мөн хүн яагаад энэ хорвоод мөнхөөс байдгийм яагаад өвдөж зовдгийм гэсэн тэрл асуултын хариултыг нэлэх жаахан зүрхэндээ ухаарч ойлгохын тулд анагаах ухааны сургуульд элсэн орж нийслэл Улаанбаатар хотыг зорж яг тэр цаг хугацаанаас эхлэн тасралтгүй Монголыг эрүүлгийг хамгаалах салбарын энэ хүнд хэцүү нухчаан дунд хамаг амьдралаа өнгөрөөж 88 насыг зооглох хүртлээ энэ салбартаа үнэнч зүтгэж байсан өөрөөр хэлбэл манай их орны эрүүл мэндийн салбарын нэгэн зууныг чимж амьдарсан энэхүү намтар бол үнэнхүү эгэлгүй намтар байсан юм а. Эрдэн тотод ажиллаж байгаад өвчний улмаас нийслэл хотдоо ирснээс хойш 1985-91 оны хооронд анагаахын шинжлэх ухааны их сургууль политехникумд багшлаж олон олон шавнырыг бэлтгэж улмаар тасралтгүй 15 жилийн турш уламжлалт анагаах ухааныг түгээн дэлгэрүүлэх эмнэлэг байгуулж ертөнцөөс явн явтлаан Монгол анагаах ухаанда орчин цагийн анагаах ухаанд үнэнч зүтгэсэн энэ хүмүүнийг эргэн дурсаж мартаж үл болохгүй учир энэхүү нэвтрүүлгийг манай хамт олон та бүхэнд хүргэлээ. Ийм гайхамшигтай амьдралын хууцыг өөрийн улс орны хөгжил дэвшил салбартаа үлдээж байгаа яалтчгүй манай их орны бахархалт хүмүүсийг мартаж үл болно гэсэн нэвтрүүлгээрээ бид дархлаж үлддгийм аа. Хэдийгээр биеийн тээврэгч бэлгэн мөнхөрч тэр хүн өнөөдөр бидний тунд байхгүй ч үйлс замнал нь нэр алдар нь амьд сэрүүн оршиж үнэнхүү бахархаж биширч хойч үе үлгэрлэн дуурайж байгаа нь яалтчгүй энэ хүний өөрийнх нь тулсан амьдралын үр дүү юм аа. Тавхайн сайн жаргалгүй Эрдэм судлалын юу Цэдэнбал академийн тэргүүлэгч гишүүн байсан. Тэгээ тэр он жилүүдэд энэ их орондоо хийж бүтээсэн зүйлээ хойч үедээ үлдээхсэн өөрийнх нь Монгол улсын анагаах ухааны салбарт хийсэн шинэ нээлт ололтыг цааш нь үргэлжлүүлэн хөгжүүлээсэй гэсэн их хүсэлтэй явсан байдаг. Тийм ч учраас бид энэ ар гэр ахын дүүсийнх нь үр хүүхдийнх нь хүсэлтийг баяртайгаар хүлээж авч энэхүү нэвтрүүлгийг хийж бүтээгээд ийхүү жаргаж байна. Хэдийгээр энэ хүний биеийн хэврэгч бэлгэн мөнхөрч гайхамшигтай сайхан он жилүүд нь Монгол орны анагаах ухааны нэгэн зууныг чимж амьдарсан намтар түүх нь саяны нэвтрүүлэгт ярьсан хамт олон шавнар эмч нарынх нь халуун ярианаас та бүхэнд харагдлаа. Үнэхээр өөрийн эгэл даруй зан чанар тэрэл тууштай байдалтай үнэнч үлдсэн энэхүү хүмүүнийг цагтаа Монголын төрөөс бас үнэлж явсан нь одоо ботход хүндэтгэлтэй санагддгийм аа. 1960-66 77 онд Бүгд Найрамдах Монгол Ард Улсын засгийн газрын
хүндэт жоох бичиг Эрдэнэ хотыг үүсгэн байгуулж хөгжүүлснэг тэмдэглэж мөнгө хүндэт жоох бичгээр 76 онд сайд нарын зөвлөлийн баярын бичиг эрүүлгийг хамгаалахын тэргүүний ажилтнаар хожим 2019 онд хөдөлмөрийн гавьяаны улаан төгийн одонгоор мөн одоо 2009 онд манай Эрдэм судлалын Цэдэнбал академийн тэргүүлэгч гишүүн академич цол алтан од тэмдгээр шагнуулж байсан юм. Гэвч энэ хүний эгэлгүй намтар хөдөлмөр зүтэл нүр их амжилт бол дээрх шагналууд эзэндээ багтаж байсныг гэрчилдэг. Тийм ч учраас бид цаашид гайхамшигтай сайхан үйлс замналыг нь өрөлдчлүүлэн явж байгаа хоч үеийнхний хувьд Монголын төр зохих өсөөр өндрөөр үнэлж одоо бидний дунд байхгүй ч өр хөөхт нь оршиж хийж бүтээж байгаа замнал нь ангайхын салбарт гэрэлтэж байгаа учраас Монгол улсын хөдөлмөрийн баатраар нэхэн шагнаасаа гэж бодож бахархаж бас энхүү нэвтрүүлгийн үйлс замналаар тэрхүү тодорхойлт тодтоглыг харт түмэндээ харуулж сууна. Ингээд амьдралынхаа бүхий л он жилүүдийг бидний төлөө хойчийн монголчуудын төлөө арт түмнээ эрүүл саруул байлгахын төлөө зориулсан тавхайн сайн жаргал хэмээх энэхүү гайхамшигт хүмүүсийг Монголын арт түмэн мартаж үл болно. Thank you.